Хөгжимчин хөгжмийн зэмсэг хоёр хоёулаа ийм төгс зохицож иж болвол жинхэнэ одоо төгс перформанс тоглолт болвол гардаг юм байгаа. Страдиваригийн 1700-аад онд хийж байсан шиг гоё хөгжмийн зэмсэг урламаар байна гэдэг санаа маань ингээл 6 сарын 5-ны өдрөөс бодитой болох тийшээгээ хөдөлж эхэлсэн юм болов уу гэж. Үндсэн материалын сонголт, бэлтгэл, хатаалт, бүтцээс одоо тэр хөгжмийн зэмсгийн дуу тембр бол одоо онцгой хамааралтай байдаг. 2 жилийн өмнө одоо 23 онд л гэж санаж байна. Би нөгөө Японы одоо вебсайтаас мэдээ харж байсан. Тэрбумтан Майзава Юсаку өөрийн эзэмшлийн 1717 онд хийгдсэн Страдивари Хамма гэдэг нэртэй хөгжмийг 12 настай хийлч охин Химаварид ингээд бариулахар боллоо гэдэг мэдээ уншиж байсан. Тэгээд л ийм Страдивари гэж гайхамшигтай хөгжмийн зэмсэг байдаг юм байна. Ингэж хөгжимчдөд бариулдаг ийм дэмжлэгийн хэлбэр байдаг юм байна гэдгийг анх бол тэгж мэдсэн. А тэгээ Жигжид Доржийн санаачлан үүсгэн байгуулсан Fiddland гэдэг одоо хамтлаг анхны дебют тоглолтоо Улсын филармонийн зааланд хийсэн. Одоо анхны тоглолтоо хийсэн хамтлаг бяцхан тийм одоо ёслох арга хэмжээ хийсэн. Түүнд нь бас очиход бол морин хийлч Амар Мэнд бас хамт ирсэн бас. Тэгээ энэ сэдвээ Жигжид Дорж Амар Мэнд бусад одоо хөгжимчид тэнд байсан улсуудтай ярилцж байсан. Ер нь энэ хийл хөгжмийн одоо эх өлгий болсон нутаг гэх юм уу хот болвол нэрийн хууц болсон хот нь бол Италийн Кремона хот юм аа гэж. Тийшээ хэдүүлээ очиж үзье. Тэнд хөгжмийн фестивал болдог, бас хөгжмийн зэмсгийн үзэсгэлэн болдог гэдгийг Страдиваригийн 1700-аад онд хийж байсан шиг гоё хөгжмийн зэмсэг урламаар байна гэдэг санаа маань ингээл тэр 6 сарын 5-ны өдрөөс л улам одоо бодитой болох тийшээгээ хөдөлж эхэлсэн юм болов уу гэж одоо санаж байна. Ингээд хөгжмийн зэмсэг тэр дундаа нум утсан хөгжмийн урлагийн талаар нэлээд дэлгэрүүлж ярьж бидний одоо үнэт соёлын өв монголчуудын үндэсний хөгжмийн зэмсэг за мөн дэлхийн нум туцсан хөгжмийн өвөг зэмсэг болох биз морин хуур хөгжмийн өнөөгийн хөгжим урлалын төвшин за хөгжимдөх боломж бололцоо өнөөдрийн энэ морин хуурын ерөнхий энэ хөгжил энэ зүйлсүүдийг багтаан харуулж чадах энэ морин хуурда Кремона гэж энэ төслийг анх санаачлаад хөгжмийн зэмсэг урлах за урлахдаа энэ хийлийн урлалын энэ өлгийн хот болсон Италийн Кремона хотоос хөгжмийн зэмсэг урлах энэ моднуудыг авчирч гурван ширхэг limited edition гэж хэлж болох. Энэ хөгжмийн зэмсгүүдийг урлах төслийг анх санаачилсан юм аа. Жигжид Дорж төсөлд оролцох багийг бүрдүүлж зөвлөхөөр морин хийлч челлист Амар Мэндийг мөн урлаач одоо Улам Баяргавайг Жигжид Дорж одоо танил одоо уриад бид хэд хэдэн удаа уулзаад ингээд энэ төсөл маань эхэлсэн. These are for You have only 9 seats. Хүний дуулаад Ихгүй байгаа юм. Хөгжмийн хүмүүс учраас бас амархан дуртай. Байх юм шиг. Та энийг хэзээ хийсэн юм? Ирэхийнхээ өмнө. Яг аваад ирсэн. Манай төсөл бол уламжлалт ширэн сартай морин хуур бус модон сартай хөгжмөн дээр хийгдэх төсөл байгаа. Өв соёлын энэ чухал зүйлсийг нь алдагдуулахгүй байх, олон нийтэд ойлгуулах, морин хуур урлаж байгаа, үйлдвэрлэж байгаа хүмүүст одоо зөв жишг тогтоох ийм одоо бас зорилго агуулсан юм байгаа юм. Өнөөдөр ямар төвшөнд хэрхэн урлаж, ямар хөгжимчид үүгээр юу хөгжимдөж энэ бүгд нийлээд ямар үнэ цэнтэй одоо зүйл болж байгааг болвол бас нэг энэ түүх болгож ингэж үлдээе гэсэн ийм санаа санаачлаг гарсан юм аа. За. Энд 1667-оос 79 оны хооронд юу яаж исэн бэ? Страдивари амьдарч исэн байна. Энд амьдарч байхдаа 1667-оос 79 оны хооронд дөрвөн утсан хөгжим урласан байна. Тэрний хоёр нь болохоор эрдүү хэл виола, Kleesby Mahler гэдэг виола. Тэгээд Sunrise Heller гэдэг хоёр хийл. Дээрэс нь гитарын төрлийн болон мандолины төрлийн хөгжмнүүд ерөнхийдөө урласан байна. Страдивари гэдэг үгтэй мэдээлэл гарахад бол яагаад ч юм ингээд бас уншаад үздэг болцсон байсан. Токио Страдивари фестивал гэж хийгээд тэр хөгжмийн зэмсгүүдийг Токиод нийтэд дэлгэн үзүүлдэг ийм арга хэмжээ зохиодгийг бас одоо олж мэдээд очиж үзэх юмсан гэж одоо юу гэх юм те биднийхээр бол амьдаар нь үзэх юмсан гэдэг тийм ээ. Яг бодитой Страдивари хөгжмийг өөрийн биеэр нүүр тулж үзэх юмсан, сонсох юмсан гэдэг ийм хүсэл бол их байсан. Тэгээ Страдиварийг бид нар мэднэ шүү дээ. Одоо нөгөө хийл урлал болон утсан хөгжмийн урлалын дээд цэгт нь хүртэл хөгжүүлсэн урлаач гэж. Страдивариас өмнө болохоор нөгөө Гварнери Амати, Аматигийн гэр бүл зөндөө олон тийм нэг алдартай юунууд байгаа ч гэсэн одоо хамгийн дээд цэгт нь хүртэл хөгжүүлсэн урлаач бол яах аргагүй Антонио буюу бидний мэддэгээр Страдивари. За тоглоод Аймар акустиктой дуугарч тийм. Гудамжинд. Тийм. Nice. Урлангууд яг нэг иймэрхүү Байвал. Байршилтай байдаг тий. Тий. Тийм, шоуын дотор байх хэрэгтэй. Шоу. Тий. За, та энэ тэрийг одоо хараад юу ойлгож вэ? Одоо билүү нь байна. Хийж байгаа, засаж байгаа хөгжим нь байна. Хийж байгаа хөгжим нь ухам, цүүц. Мөн цүүц ингээд ухамнууд. За, энэ ингээд шилтэй будаг найруулж байгаа, ингээд одоо будгаа найруулах гэдэг нь лак одоо ингэж нөгөө будгаа ингэж найруулах. Энэ хэвийг чи юу гэдэг вэ? Нухах тий. Энэ үүний декний обжектны хэв, одоо хүрээнийх нь юм хэв байгаа. Тэрнийг нь хийсэн байна гол. Төв талбай дээр ирчлээ бид нар. Дуомо гэдэг. Тэгээд энэ талбайн хажууд энэ одоо цамхаг гэх юм уу тий? Одоо тоор харах юм бол ойролцоогоор нэг 7 8 давхар. Allora facciamo così, un caffè corretto. Sì, corretto con Энд тэгээд нөгөө одоо Страдивариас гадна юу байгаа? Монтеверди гээд алдартай хөгжмийн зохиолч байдаг шүү дээ. Хамгийн анхны одоо мелодрамын хөгжим бичсэн хөгжмийн зохиолч. Una Coca-Cola. Metti qua. Кремонагийн одоо энэ Музей ди Виолино гэдэг нь болохоор ойролцоогоор 2013 онд хөгжмөнүүдээ дэлхийгээр тарсан одоо тэр эртний хөгжмийн зэмсгүүдээ цуглуулад 13 онд яг юу болсон байна. Музей болж нээлтээ хийсэн байна. Үнэхээр гайхалтай хөгжмүүдийг үзлээ. Одоо эртний хөгжмөөс өнөөдрийн одоо Страдивари, Амати Гварнери үеэс авахуулаад өнөөдрийн үеийн одоо энэ шилдэг мастеруудын бүтээлийг шилдэгүүд соруудыг тавьж одоо үзүүлсэн байна. Дээр нь үнэ цэнийг агуулсан ийм маш гайхалтай музей үзлээ. Тэгээд үнэхээр сэтгэл сайхан байна. За, маш гоё одоо энд бол бүхэл бүтэн тийм механикийн, физикийн одоо тийм материал судлалын маш олон шинжлэх ухааны нийлбэр цогц ийм орсон бүтээлүүд байлаа. Одоо энэ дотор явж байхад бол одоо үнэхээр хөгжмийн одоо урлал хийц одоо дуусшгүй маш их гайхалтай одоо тийм уран яруу тансаг хүний сэтгэлийг хөдлөх, тэгээд мөн удах тусмаа одоо үнэ цэнийг агуулдаг ийм маш сайхан бүтээлийн дунд л одоо хэсэг хугацаанд бид явлаа даа. Рүү магадлуулна. Олон улсын магадлан нэхэмжлэл юу болох Болония руу зарлуулдаг. Бүх дэлхийн ямар ч улсын юу их сургуулиуд тэгж байж олон улсын магадлангаа Болониагийн их сургуулиас авдаг. Морин хууранд ер нь ямар материалын одоо ашиглавал ер нь зүгээр санагдаж байна уу? Чамд ямар санал байна уу? Одоо жишээ нь энэ хөгжмийн энэ арыг энэ голоороо юм залгаагүй тэр Кремона гэж нэртэй Страдиварийн хэл бол За, тийм. залгаагүй шууд юм модоор хийсэн байх жишээтэй. Тийм аргаар бас би Тийм. Тэгээд материал сонголт. Энэ подгрип энэ хөглөгч их голцоо тийм хүрэн модоор хийсэн харагддаг юм байна бас. Сая анзаарлаа. Гриф нь бас Эбони хар модоор гэдэг тийм. Тийм. Тэгээд тэр SWOT яриад Тийм. Нүүр арын SWOT-ны хэлбэр нь. SWOT-ын хэлбэрээс бас одоо энэ Кремоногоос Кремона морин хуурдаг Кремона төслийн одоо бүтээлүүд дээр ашиглах тийм бас санал би танд тавиад байгаа. Тийм. Бид нар бол одоо гурван хөгжим ингэж ярьж байгаа шүү дээ, тийм ээ. За, тэгэхээр бол зарим одоо нэгийг нь бол одоо ийм давтамж жоохон хол, тэгээ жоохон тийм чөлөөтэй хэлбэртэй ийм материал сонгоё гэж бодож байгаа юм. Яг л 9 сарын 25 26-нд Кремонагийн хөгжмийн фестивал болно гэдгийг бид мэдэж байсан учраас заавал тэр хугацаанд амжих ёстой гээд л 8 сарын сүүлээс нэлээд ойр орхин хэд хэдэн удаа уулзаж одоо brainstorming гэх үү, санал солилцоод 6 хүний бүрэлдэхүүнтэй баг маань 9 дугаар сарын 24-нд бид нар Италид очсон. Хөгжмийн зэмсгийн одоо хамгийн том үзэсгэлэн жил бүрийн 9 дугаар сард Кремона хотод зохиогддог. А энэ үеэр явж бол тэндээс мод материал сонгож авах нь бол зүйтэй гэдэг саналыг бол бас Амар мэндийн зүгээс тавьсан учраас бид бол очиж явсан нь бол бидний хувьд маш их тийм завшаантай хэрэг болсон. Яагаад гэвэл тэр үзэсгэлэн дээр бол маш их өргөн сонголттой одоо мод материалын энэ үзэсгэлэнгүүд гардаг. It comes from both Italy and Bavaria, also Bavaria? from Austria. Austria. Юу гэж энэ би яг энэ юу гэнэ сайн мэдэхгүй байна. Гэхдээ энэ ямар ч байсан манай энд байгаа моднууд бол Бавариас ирсэн мод байгаа, Итали мод байгаа. За, Уланбаяр мастер бол энэ модны одоо инженерийн чиглэлээр бас маш олон жил судалгаа хийж ингэж ажиллаж байгаа. Дор хаяж 100 жил гэж байна, тийм ээ. А гэтэл энэ хоёр бол 67 оны мод гээд бараг 60 жил болсон мод байна. А 58 жил болсон мод. Одоо энэ хоёр модны давуу тал бол жоохон гарц сайтай. Тэгээд дээр нь цуулбар байна. Хийл утсан хөгжмийн одоо үндсэн материал бол агч гацуурын одоо хосол байгаа. А дээр нь бол одоо гриф, тэгээд л одоо под гриф ийм хөглөгч чих гэх мэт. За, морин хуурт мөн агч гацуурыг одоо ашигладаг бидэнд хийж байсан туршлага бас бий. А тэгэхдээ энэ удаа бол бид нар яг хийлийн тэр эх нутгаас нь технологийн дагуу бэлтгэсэн материалыг авч ашиглаж байгаагаар онцлог юм. Тэр цавуу юу? Тий, цавуу. Цавуу арьсны цавуу байхгүй? Арьсны. Тэгэхээр энэ загасны. А нөгөө түрүүчийнх нь бол өөр юу байсан малын. Шууд морин хуурт бэлтгэс зориулаад бэлтгэсэн тийм бэлтгэс гэж байхгүй. Тэгэхээр хийл болоод морин хийлд зориулсан одоо ийм материалуудыг бол ашиглаж байгаа юм. А тэр материалуудыг морин хуурын эд ангийн ангид тохируулж ашиглаж байна гэсэн үг. Зориултын биш материал бэлтгэсэн материал учраас тэр бэлтгэцийг бол бас морин хуурт ингээд зориулж ашиглахад бол бас жоохон тэр нь бас нэлээд том сорилт одоо болж байгаа юм. Одоо жишээ нь бол бид бол морин хуурынхаа дуу тембрт одоо тембрийг сайн гаргахын тулд тэндээс сонгосон материалууд нь бол нэлээд удсан. Жишээ нь бол 100 жил, 50-аас дээш жил болсон модыг сонгож ирж тэр морин хуурт одоо тохиромжтой байдал нь одоо арай илүү болж байгаа юм. За, баярлалаа. Шинээр их морин хуурандаа зориулаад Кремонагаас одоо ийм гоё өндөр чанарын Английн ийм харуул авлаа. Ер нь бол мод бол өөрөө тийм анизотроп буюу нэгэн төрлийн биш чанартай байдаг. Тэгэхээр мод болгон өөр. А ерөнхийдөө бол Европын энэ бэлтгэсэн энэ агч мод бол мөн гацуурын шалгаа авахгүй ер нь жоохон нягт өндөртэй. За, манай морин хуурт бол жоохон нягт жоохон багатай сийрэгдүү мод байвал илүү тохиромжтой байдаг. Гэхдээ бид бол бидний сонгосон мод бол нэлээд одоо тийм их олон мод их модноос сонгосон учраас тэгээд нэлээд ярилцж сонгосон учраас бас нэлээд сайн модуудыг авчирсан байгаа. Ялангуяа нэг хууранд зориулсан тэр мод нь бол 100 жил болсон тийм сарны хэсэг нь одоо 100 жил болсон мод. За, эшинд зориулж авсан мод нь бол 50 гаруй жил болсон мод байгаа. Dice questo fattibile per il violoncello volendo, questo è tutto naturale, questo, cioè la coda. Санаандгүй ч байх вэ. Одоо энэ нэг төрлийн юу гэтгэлж ийн гэхээр Кремона бол яах аргагүй утсан хөгжмийн болон хөгжмийн зэмсгийн төв юм а гэдгийг илэрхийлж байна. Тэгээ надад бол маш сонин байна л даа. <laughs> Бараг заримтай нь хамгийн сүүлд 12 13 жилийн дараа уулзсан. Buongiorno, io posso dire che dopo varie esperienze ho provato i crini che vengono dalla Mongolia e li ho trovati molto buoni. Molto buoni perché? Perché uno, sono resistenti, secondo, hanno un bellissimo suono. Questo dà molta soddisfazione al violinista che suona, perché non ha il problema di rotture dei crini e nello stesso momento la qualità è superiore. Тэгээд хамгийн багадаа 9-өөс тийм 11 12 жилийн дараа ингээд уулзсан, гэнэтийн байдлаар уулзсан төлөвлөөгүй уулзалт гэдэг бол маш тохиолдлын зүйл боловч нэг төрлийн бас юм нэг хувь заяаны зүйл байх гэж бодож байна. Сэтгэл маш их өндөр байна. Авах юм байна. Тэр нь авах юм байна. Авах. За баахан мод барьсан. Мод барьсан. Өнөөдөр энэ хөгжмийн үзэсгэлэн дээр ирээд жигээ тэр бараг 3-4 цаг болов та. Тэгээ цаг болж байгаад нэлээд сайн зөвлөдөж байгаад энэ модыг авлаа. Тэгээд нэг хуурных нь модыг бол яг жигээгийн өөрийнх нь саналын дагуу жирвгэр хээтэй одоо маш нарийн тийм давтамжтай мод сонголоо. Тэгээ ер нь бүх сонгосон модууд маань ер нь одоо сэтгэлд нийцэж байна. Тэгээ ялангуяа энэ гацуур бол их маш гоё гацуурууд авлаа. Одоо Альпийн нурууны одоо маш гоё чанартай гацуур. Тэгээд хамгийн гол нь энэ моднууд бол одоо шууд хөгжим хийхэд бэлэн. За, Cremona Musica 2025 хөгжмийн зэмсгийн үзэсгэлэн фестивалийн үеэр Кремона хотын концертын танхим буюу одоо Аудиториум Giovanni Arvedi гэж энэ гайхамшигтай цөөхөл хөгжмийн концертын танхимд бид нар энэ үдэш дэлхийн хамгийн шилдэг оркестр гэж нэрлэгддэг Берлиний филармонийн утсан хөгжмийн ансамблийн гайхамшигтай тоглолтыг үзлээ. Энэхүү танхим болвол дэлхийн хамгийн нэр хүндтэй концертын танхимуудын акустикийг хийж гүйцэтгэдэг Японы алдарт Nagata Acoustics компани хийж гүйцэтгэсэн ийм гайхамшигтай дуугаралттай одоо цөөхөл хөгжмийн концертын танхим юм аа. Ийм концертын танхим байж иж одоо энэ хөгжмийн зэмсэг хөгжимчдийн энэ бүхэл бүтэн цогц юм гайхамшиг хүний чих сонорт илмэд хүрдэг юм учиртай байдаг юм аа. Өнөөдөр бол үнэхээр гайхамшигтай тоглолтыг бид бүхэн үзсэн сонирхлоо. Тэгэхээр хөгжимчин хүнд бол хөгжмийн зэмсэг гэдэг бол маш чухал. Зөвхөн барьж байгаа хөгжмийн зэмсгээс гадна барьж байгаа тэр нум бүх зүйл бол одоо эд эрхтэн мэт ийм чухал байдаг. Buondì. Buongiorno. Come stai? Bene? Hi. Un po' freddo. Prego, prego. Prego. Eccoci qua. Come stai? Bene, bene. Siamo stati ieri alla fiera, Sì. Poi hanno comprato. Signore. Sì. За биднүүсийн одоо энэ морин хуур одоо Кремона гэж Кремонагийн энэ үзэсгэлэнд оролцож эндээс одоо сайн чанарын мод материал авч очиж энэ мастер морин хуур урлах тэр төсөлд одоо ирсэн. Тэгээд таныг бид нарт бас энэ төсөлд маань тусалж хүлээж авч байгаад маш их баярлалаа гэж байна. Quindi il diapason si cambia il capotasto di cioè Энэ 60 оноос ийм модон зүйтэй болсон учраас Oh. Нэг Ah, ma oh. орчим жилийн Questo crini. È piatto. Ah, e sono crini. Sì. Энэ Страсбургт юу яаж исэн гэнэ? Хөөмилүүд төв сүмийнх нь урд талд нэг хүн тоглож ирснийг харсан гэж. эби байж магадгүй. Голтлон. Чело хийж байна те. Тийм, яг нөгөө хийдэг байсан моделиараа хийж байгаа л гэж байна. Яг бүх ажил нь яг хэвэн дээр л гэж. Энэ нөгөө царын ярьж байна. Яг ийм дөрвөлжин байдаггүй гэнэ. Тэгэхээр би одоо яг нөгөө шинэчлэгдэж байгаа учраас энийг бас эндээс модыг аваад тий ийм өөр юм хийж үзэж байгаа, туршиж байгаа гэж хэлж байна. Энэ юугийн нөгөө тоглох техникийн арга барилын юу их өвөрмөц юм байна гэж байгаа байхгүй. Тэгээ нөгөө утсан хөгжмийг бодох юм бол контрарио юу нь утсан дээрээ нөгөө эсрэгээр одоо сонгодог хөгжмийг бодох юм бол дотор талдаа нарийн утсан. Тийм. Тэгэхдээ бас ийм байдаг. Sì. Anche volendo si può, Ah, si può sì. anche, sì. Bello. Bello. Bello, bello. Гоё юм байна гэнэ. No, ragionare. Sì. Cosa cerchi, no? Sì, Devi sì. pensare così. Хөгжим хийхэд дандаа нэг хөгжим хийхэд дандаа ард талд нь тийм түүх үлддэг. Тэгээд тэр түүхээ хамгийн гол нь бүтээхийн тулд юу хайж байгаа, яаж сайжруулж болох уу? Тэрийг маш сайн бодох хэрэгтэй. Зөвлөгөө өгөхөд маш хэцүү. Яагаад гэхээр би энийг энэ хөгжмийг тоглодгоо, энийг нөгөө анх удаага харж байгаа учраас. Тэгээ мэдээж нөгөө виолончел юм уу эсвэл хийл хийж байгаа хийдэг хүний хувьд яг ийм нөгөө ардын хөгжмийг юу яхад нөгөө сайжруулахад яг техникийн талаас бол би зөвлөгөө өгөхөд бол жоохон дэмий гэж байна. Яагаад гэхээр дээрэс нь тоглодог хүмүүстэйгээ хамт ойрхон ажиллах маш сайн. Одоо нөгөө юу яахын тулд тэр хөгжмийг хөгжмөөр тоглоход юу хүсэж байгааг нь мэдэхийн хувьд. Дээрэс нь нөгөө дуугаралт нь ямар байхын хувьд. Энд Европ хөгжим хийдэг хүн шууд зөвлөгөө өгөхөд бол хэтэрхий хэт байна гэж. Тэгээд би энэ хөгжмийг тоглож сурах хэрэгтэй, ойлгох хэрэгтэй гэдэг чинь. Морин хуурыг бол бид бол одоо цагийн хөгжмийн одоо урлалын хамгийн одоо өндөр ололт одоо энэ судалгаан дээр үндэслэж бүтээнэ гэж зорж байна. Энэ иш нь байхгүй юу? Энэ бас их гоё мод. Энэ их гоё мод. Иш нь энэ нөгөө 100 жил үү? За. Энэ чинь нөгөө Пиастра те. За энэ ингээл 100 жил болсон хослол байгаа энэ мод. Ингээ борлож барьчихсан. Бүр одоо ингээд аргагүй нэг 100 жил болсны шинж байгаа юм. Энэ өөр ингээд бүтсэн. Нүүр нь энэ нүүр нь энэ бол одоо харна л да. Ингээд энэ хослол нь ингээд царны ар нүүр мөн эндээс хажуу гарна. За ингэ аргагүй үнэхээр ингээд юм борлоод ингээд бүр хагарал байхгүй юм. Тэгээ цэвэр цэсмэл мод. Тэгээ яг технологийн дагуу одоо бэлтгэж технологийн дагуу хатаасан мод байхгүй. Энэ модонд бас их найдлага тавьж байгаа. Гацуур мөртлөө бас юм долгионтой байгаа байхгүй. Хээтэй ийм. Тэгэхээр энэ мод бол бас их сайн мод. Гурван өөр төрлийн одоо гурван өөр одоо өнгө аястай хөгжим гарна. Ер нь бол мод бол өөр одоо 10 хөгжим хийхэд арвуулаа өөр ерөнхийдөө төстэй боловч дууны одоо тэм өнгийнхээ хувьд бол мод болгоноос одоо өөр өөр өнгөөс гарна. Хоёр ар авчих. Хоёр ар аваад тий хоёр ар тий энэгээр хажуу авах нь уу? Ар авах гэж юу? Энэ араа юу юм бэ? Хажуу. Нэг хажуу болоо. Хажуу болгоо тэгээ хангалттай тий. Ар нүүр нь бол 100 гаруй жил болсон гэж байгаа. За нүрийг бол одоо өөр газар хадгалж байгаа. Нэгдүгээр хөгжим буюу 100 жил гэж нэрлэж байгаа хөгжим бол ерөнхийдөө бол их тийм зөөлөн аястай одоо хөгжим болох уу гэж одоо таамаглаж байна. За, хоёр дахь хөгжим маань бол 50 гаруй жил болсон насжилттай мод байгаа. За, тэр бол хөгжим бол 2 3 маань ерөнхийдөө төстэй ерөнхийдөө их тод өнгөтэй тийм жигд одоо өнгөнүүд нь регистрүүд нь жигд, өнгөнүүд нь их тод тийм хөгжим болох болов уу гэж бодож байгаа. 19. За, нумт утсан хөгжмийн гол зүйл бол энэ нум байдаг. Кремона хотын үзэсгэлэн дээр бол Японы маш олон жилийн туршлагатай Арше гэж нум урлалын компанийнхантай танилцсан. За, тэгээд төслийн талаар дэлгэрэнгүй дараагаар нь ярилцаад, за морин хуурын нумыг бол Арше компани анх удаагаа урлахаар ингэж тохиролцоод олон жилийн туршлагатай том компани нэртэй мастеруудын гараар Япон улсад анх удаа морин хуурын нум урлах ийм ажил бас давхар явж байна. Тэгэхээр энэ хийгдэж байгаа хөгжмийн зэмсгүүд бол маш ийм үнэтэй, үнэ цэнтэй, иж бүрэн ийм урлагийн бүтээлүүд болж гарах гээд байна. Энэ бол урд нь та харж болж байна. Саяных бол мастер уу? Яг морин хуурын номын мастер. А өөр хамгийн том нь бол захирал нь. Бусд нь мастерууд. Аа за. Сая ямар хүнтэй юу хийв? Захирал нь. Захирал нь ажилчин. Тэгээ нөгөө энэ хэд нь өөр өөр офистой байгаа юм байна. Ер нь бол сампл одоо би хийгээд үзье. Тэгээд энэ хэд чинь хийхээс өмнө асуултууд байсан. Тэрийг л авлаа. Тэгээ одоо бид нар хийж эхлээд дахиад юм гарвал асууя л гэж байна. Нарийн боловсруулалт хийгээд ингээд шулаад ирэхлээр бол хөшүүн чанар нь алдагддаг. Тэгэхээр бид нар ярилцаад энэ дээрээ бол хам эзгийн үндсэн одоо тэр энэ аралгааны энэ дарж наадаг энэ материал аргачлалыг бол энэ удаа бол хэрэглэхгүй. Харин энэндээ бол ард талд нь бол шигсгэц сууж энэ шний одоо энэ хөшүүн чанарыг бол одоо улам бэхжүүлж өгөх юм, хүчтгэж өгөх ийм аргыг хэрэглэнэ. За, хөгжмийн зэмсэг бол өөрөө хөгжимчин хүнд удах тусам, хөгжимдөх тусам дуу нь илүү ингэж одоо уусаж задарч хөгжимчинтэйгээ ингэж нэг цул болж идэг ийм зүйл байгаа юм. Энэ морин хууруудыг мөн энэ цаг үеийн одоо хөгжимчид хөгжимдөхөөс гадна 50 жил, 100 жилийн дараа ирээдүйн одоо сод хөгжимчид хөгжимдөхөд энэ хөгжмийн зэмсэг бол одоо тэр үеийн хүмүүст үнэхээр гайхамшигтай хөгжмийн зэмсэг бэлэг болох юм аа. За, сайн уу? Сайн учир уу? За. За, одоо удаа уулзсан. За. Морин хуур бэлэн болсон даа. За, ингээд морин хуурын болчих. За, тэгээ дуугарахыг бол дараа жаа. За, сайн байна уу? Сайн явж ирэв үү? За, сайн байна. За, сайн байна уу? Сайн явж ирэв. За, сайн байна уу? За, удаа уулзсангүй. За, уулзсангүй. Удаа уулзсангүй. Материал бол одоо үнэхээр дэд зэргийн материал. Бид бас үнэхээр сайн материал авч чадсан байна. Тэр хол газар явж одоо бас цаг гаргаж явсных. Морин хуур да Кремона төслийн 2 дугаар ангийн 2 дугаар эпизодын Японд хийгдэх зураг авалтаа явж байна. Thank you. I will. 下手な人がひたすらでバリス。